Толгодлогийн уншиж байгааг өөрийн мөн чанараас шалгуу. Яаж явах байсан билээ? Надад хэлэх үг байна, өнгөрсөн чамд баярлалаа. Хэрвээ өнгөрсөн минь жоохон ч гэсэн өөр байсан бол одоогийн уншиж байгааг өөрийн мөн чанараас шалгуу. Яаж явах байсан билээ? Надад хэлэх үг байна, өнгөрсөн чамд баярлалаа. Тэртээ 11 жилийн өмнө том өрөөний толины өмнө харуудын хип хопод нэлээн дуртай өсвөр настай. Төсөөлөн байран өөрийнхөө саунд микрофон сонсох дуугаа даган зон зогсохдоо гайхамшигыг харсан. Хэн нэгэн хоногшдол хэлсэн, яагаад чи биш гэж уудуу залуухан хоолойгоор тэдэн шиг чи хийгээч гэ. Тэр мөчөөс өөрийн мэдэлгүй даган мэдрэн хэмнэлийг өөрийгөө хүчдэлгүй тархинд урсах үгсүүдийг тэмдэглэе. Тэмдэглэлээ холбоод уншдаг шүлэг байсан юм. Утга санаа өөрийгөө би үргэлж яасан юм. Гэтэл болчих шиг сайхан болчих шиг хэлж өгсөн хэзээ ч хараагүй тэр хүндээ талархах шиг. Магад цээжин дотор хэлсэн үр соёолох цаг байх. Шоокноос гарan болсон явдлаа бодон бүр таг байх. Тэр мөчөөс одоо хүртэл алдаа бос оноо хүртэл зовсон жаргасан ч өөрөх ганц ойл дүртэй. Хэрвээ өнгөрсөн минь жоохон ч гэсэн өөр байсан бол одоогийн уншиж байгааг өөрийн мөн чанараас шалгуу. Яаж явах байсан билээ? Надад хэлэх үг байна, өнгөрсөн чамд баярлалаа. Хэрвээ өнгөрсөн минь жоохон ч гэсэн өөр байсан бол одоогийн уншиж байгааг өөрийн мөн чанараас шалгуу. Яаж явах байсан билээ? Надад хэлэх үг байна, өнгөрсөн чам. Болсон зүйлээ сүүл толгой холбоон бон тухлан суух тэрэгэн тойрноос холдон мэдрэн нэг л бус тааламж мартагдсан халамж яг л болсон болоогүй бүх зүйлээ салгаж өгөх даалгавч яруу дансаг чимээгүй яг мохин шүлгүү давуулгааг тулах цогт хөнгөлөн түлхүү гуниглантайч баяр баясгалантайч шүлэг чамдаа би чинь сэтгэл зүрхээр харьяалалтай. Өөр өөр зам сонгосон ганц тэр зан явах зүг чиг зан даагаад явхад дандаа зогсон нэг л микрофон дээр нэгэн хэвийн бус тоон дээр дотроо мэдрэн эзгүй таал хээр тэр үед хэмнэлийн долгионыг байрна мэдрэмжээр хоолой түүнийг илэрхийлэн нуурын сэтгэмжээр түүнээс гарах аялгуу дундаа enjoy shit гараа дээш тусаа sit and take more hit. Going to next round in UP City downtown. Hawk Cliff Records hip hop we bound. So come on bounce the voice from the underground. Independent man hip hop is сэхээтэн байна. Өөрийн мөн чанараас шалгуу яаж явж байсан билээ? Надад хэлэх үг байна, өнгөрсөн чам.